Одоо сэтгэл зүгээр аймар унтсан байгаа охидуудаа. No, би дуурайгаагүй шүү. Охидуудаа сексдэж туслаарай. Би дуурай. Мандэ гэсэн. Гэтэл хайрыг чи хүсэвэ. Мишель Бао. Энэ манай ажлын хувцас. Яа, ямар гоё хувцастай. Ард талдаа бас нөгөө нано сад юу. Тэгмэл энэ solar panel-ыг өөрчилсөн сүрд. Тэгэхээр тэр нь жоохон өөр. За, энэ бол үзүүлэн загвар байна. Энэ нөхрийн сансарт гарна гэсэн юм тий. Энэ мазал энэ сансар 2 жил ажилласан. Бас загвар. Буугаад газар дээр шалтан. Харин тий, агаар мандал руу хөөхөн. Энэ Мазаалаа. Яа. Монголын анхны хиймэл дагуул SpaceX суугаа явсан юм уу? Яа, бас маск. Гэхдээ нөгөө SpaceX-ийн пуучин, гэхдээ ачаа нь болохоор Dragon гэдэг нөгөө олон улсын сансрын станц хүртдэг хөлөг гэдэг шүү дээ. Тэрэн дотор ачаа болоод очсон гэсэн. Яа. Карго болж. Тий. Тэгэл хөөрхөн тэнчэнээс задраал. Тэгээд тэндээс бас нэг энэ робот гараар хадагшинд гаргаж чиглүүлж байгаа. Тэгээд Влогд орох юм аа. Тийм шүү дээ. Эрген MC Болдоо бол Монголын хип хопын гүүр шүү дээ угаасаа. Зургаад даруулахын арга байхгүй. Чиний яг ингээд завхраа. Ее, хоёулаа л ирсэн байдаг те. Бас хүмүүс хайцсан юм бол. Зүгээр хоёулаа өөр өөртөө л ярьсан юм шүү. Өө, өөр хүмүүс гээд. За. Мөнх 60 насны төрсөн өдөр төрж ирсэн та баярлалаа. 60 нас ёо. Яг энэ толинд яг энэ цамцтайгаа энэ шилтэйгээ. Good to see you. Yes, good to see you. Yeah. Юу байна? Юу байна? Yeah, Badra. Камер гараагүй бол яах вэ? Үгүй лав юм байхгүй. За сайн ч юу нөгөө нэг ганаах аймар эмо тэгээд хөөрхий хэцүү байдаг те. Хэцүү байдаг. 2013 онд Viner байсан хүн дөөрэж хийж л 10 жилтэй ёо. Yeah. Үгүй гуйгаад. Карт. За нэг саяыг л өчтөө. Энэ зээлийн карт. За. Йоо, за яг одоо юу болж байна гэсээр сүнс. Яг одоо тэгсэн чи мөнгөтлийн шээс нүрээд байгаа. Тэгээ тэргүүт чи юу болоод байгаа юм яг. Тэгээ Монголын марцсан байдлаа. Би яг зүүн юм руу гарч ийн үү? Бичлэг хийхгүй байсан уу? Хийж хийж. За, хорлоор. Queen хүний занлаа. За, за, шууд 0 гүү. Чи яасан чи одоо эргүүлдэг. За, доош гутлаарчлаа. Яа, гүүзийг хараас. Гүүзийг хараас тэ гэсэн нэр. Яа, гилс дарсан. За, борсоо. За. Нано. Давай. Мөн алдаг залуу шүү дээ, мэдв үү? Аймар шал. Яа. Хөөе. Үгүй би клашаас өөр буугаар буудмаар байх юм. Наа чи клаш зам шүү дээ. Тэ? Зам байдаг ш. Лодынхоо хэллэгээр ярина ш. Сая ганаа юу гэсэн? Зам. Энэ юу? Бал. Замбал. Төрсөн өдрийн мэндийг хүргэе. Төгсөн гэж дэлхийд үгүй. Яа тий үе? Хүүхдүүд үзээд байгаа юм уу?